Hi guys, өнөөдөр бид нар бичлэг харцгаая. За, тэгэхээр энийг хардаа аймар гоё би надад лабубутай ингээд иргэдэг. Тэгээ дотроо болохоор энийг хийцэн байгаа би. Өнгийн ардаа хийцэн байгаа. Тэгээд ингэсэн энэ аймар хөөрхөн. Тэгээд ингээс би хийчин шүү. За. Эхлээд бол чамаас аймар энийг харуулмаар байгаа. Энэ балруулан цуглуулга ингээд launch-ны совцай тэгсэн мөртлөө ингээд дотор нь launch хийдэг. Гэхдээ балруул аймар идмээр санагдах юм. Миний юм би аймар дуртай. Тэгээд ийм балруулан цуглуулга. Оо, ингээд энэ нь энэ гэхдээ аймар томдоод байгаа. Ганцхан л авч байгаа зүйл шиг. Хичээл энэ хоёр ингээ хамт энэ ингээд үзүүрлэгч байхгүй юу? Лабубутай. Тэгээ ингээд бас юм балруул өгсөн. Энэ аймар хөөрхөн үзүүрлэгч. Тэгээ шар өнгөтэй лабубу. Have City нэг лабубутай аймар адилхан. За, энэ нэг иш ингээд тавьж. А би аймар тэнэг хийгээд байна. Ингээд тавьчих юм. За, одоо энэ хоёрыг энэ нэг та нар үзэг гэж бодож байгаа. Энэ үзэг ш нууны үзэн харандаа ингээд шахахаар харандаа гарч идэг. Энэ запас мэн. Энэ одоо яадаг вэ гэхлээр ингэ чинь оо яадаг вэ? Ингэ чинь ингээд тэгээ ингээд эндээс нь ингээд аавна. Оо, энэ гоёчихлоо guys. Оо, хот юм аа. Энэ ялангуяа маш болгоомжтой эхлэх ёстой. Өнөөг шиг тэгж байгаад те. За, хийчлээ. За, ингээд энэ хоёр аймар гоё. Одоо аймар таалагдсан. За, би энийгээ хийгээд. За, ийшээ хийхгүй бол болохгүй. Түр яавд хийсэн. За, чи лабубутай үзэг. Энэ хардаа аймар хөөрхөн үзэг байгаа. Энэ аймар хэрэглэхэд хэрэгтэй үзэг. Энэ яах гэж авсан бэ гэхлээр <gasps> бас угаасаа та нар энийг бол яах гэж авч байгаа гэж бодож байгаа л та. Би энийг бол яах гэж авсан бай гэхлээр та нар бодож байгаа л тоо. Зөндөө бодож байгаа. За, тэгэхээр энийг ингэж тавьчих. За, шугам. Ийм цэцэгтэй шугам авсан бөлгөө би. Тэгэхээр шугамнуудаа ингээд шугамаа ингээд өө ямар муухай болгож байгаа. За, шугамаа ингээд тавьчих. Үзэг хоёр үзэг. Хоёр үзэг. За, хоёр үзгээ хийцээ одоо цав уу? Ийм боллоо. Оо, за guys, part 2 дээр цөөхнийх эхэлнэ. Bye.